Амар хэцүү. Тэгээ алим гэдэг үгийг яг алим гэлж байгаа заяа. Бөмбөг гингүүт бөмбөг болоо шаач за. Өндөг гэсэн чи өндөг мөндөг шаа за. Амар хэцүү. Та хамгийн амар нэггүүрээ цээч хүлээж шаач тийм. Цээч хүчээлж шаач гэсэн. Энэ юу гэж ийн гэж. Манай Монгол оронд олон нуур цайран байдгаас хамгийн цэнгэг нь көсгөл гэж шааж байгаа. Амар хэлээ те. Тэгэл би хамгийн амар яг хэлснээр нь зөв бичин зөө. Яг л бичнэ. Тэг гэртээ харангуут ээж унших ингээд гаргаж ачиж. Миний хүчичтэй юу бичсэн юм бэ гэж. За ядаж чи нэгэ зөв бичдэггүй маа хэд чи яг юу ойлгосноо хэлээдэх гэдэг жаахгүй. Хамгийн цэнгэг нор нь юу юм би өдөөс нь көсгөл гэж. Амар те. Тэгээ бас ингээд шүлэг мүлэг ингээд цээжлүүлсэн за. Тэснэ яг нэг юм хэлдэг байсан за. За яг багшигаа дагаад хэлээр яг багшгээ л хэлээ шүү шаа за. Бэр алга бэмбэг буруу тийшээ нам өнкөрдөг. Дандаа намайг үйлүүлдэг чамааг авдаг хэлэндээ гэж шааж. Тэгээ дахиад ээж дээр очин за. За өнөөдөр ингээд яасан гэсэн чи шүлэгч ажилласан. За унш. Бэр алга бэмбэг буруу тийшээ өнкөрдөг. Дандаа намайг үйлүүлдэг шаасан. Дэж та наа чи юу илээ? Би нэг сонсч ийсэн. Наад чи хаа сонсч илаа гэд. Чи дахиад нэг унштаа гэд. Бэр алга бэмбэг буруу тийшээ өнкөрдөг гэдэг. За наа чи юу илээ? Чи дахиад унштаа гэсэн. Бөр алга бөмбөг. Чи бөр алга бөмбөг гэдэг шүлэг уншаад байгаа юм уу гэшээ тий. Үгүй багш яг ингэж л зааж өгсөн гэдгсэн чинь. Үгүй наа чи яг бөр алга бөмбөг гэдэг байхгүй. Чи одоо яг намайг дагаа хэлээд би чадаагүй шүү. Яг л бөр алга бөмбөгөө сороо шатзаа. Бүр яг л тэр хэлээр бүр ингэж хүмүүжсэн за миний бүр хэл болцсон. Тэгэл жоох ингээ гадуурхдаг байсан л да ингээл. Яг тэр хэлээрээ ингээ сурцсан. Хүмүүст ингээ тоглолтоо. Найз хоёулаа тоглох юм аа. Нөгөө маа найз баг минь найз биш болмосоо тий. Чи одоо ямар сони хэлтэй юм бэ? Зүгээр яах юм бэ те? Тэгэл өссөн. Тэгэл хэл заачж байгаа юм чи яах юм те? Тэгэл ингээ жоо харамсдаг байсан байхгүй. Тэгээ сүүлд яг энэ хэл манад хэрэг болсон. Өмнө нь манай гэрийнхаа ус руу аялсан байхгүй. Тэгээ аялсан чинь замаасаа төрчдөг байхгүй. Дээсэн чинь манаа ингээл нэг уусан дээр очиад сайн байна уу ингээд хотоос гараа явж байна ингээд төөрчлөө сумын туй явах зам нь хаана байт юм бол гэдгсэн чинь юугнээ залуу гшаад байхгүй. Тэгсэн чинь ингээд төөрөө явж байна ингээд та ингээд сумын туй явах замын заагаад өгөө гэсэн. Юугээд байна залуу гшаад байхгүй. Тэгээ бүр уурлаа за ингээд төөрөө явж байна хааш ингээд зам заагаад өгч гэдгсэн чинь ээж ижсэн. Хөш. Чи хүнтэй айтах ярьж. Ээж ингэж бооччихэл. Сайн байна уу ингээд хотоос явж байна ингээд төөрчлөө. Ингээд зам заагаад өгөөч гэсэн. Юугнээ бисгөө гшээд. Манай ээж шууд яг ингээд тэнд ингээд хөл хайлгцахгүй мэдээ сууж байхгүй. Би ингээд бууж очиад. Сумын төв явах зам нь хаана байдаг юм бэ? Гэлээд өгөөл дээ. Зөндөө нь асуулаа штэ гэж ас нөгөө ах чам. Анхнаасаа нам тэгээд гэлтэй хүн минь буулгачихгүй. 400 км явал байгаа штэ гэж.